Давар нумгоогоос үлгэршд мэн сайн мэднэ зохиолч хүн тийм ээ. Тэгэхээр бас өөхөнд тоос олон зохиол бас бичил байсан баг. Энэ талаар бас та яг бас ирж явдаг баг тай. Би өвөөгийнхөө тухай бол 1964 онд Өндөр өвөө гэж энэ ном хэвлүүлсэн. За энэ номыг бол Ардын боловсролын яамнаас сургуулийн бага насны хүүхдэд зориулж хэвлэж өгсөн. За энд бол яг би уран сайхны хэллэгээр өвөөгийн тохиолж байсан бодит үннийг ингэж яруу найргийн югаар гаргасан. За энэ ном бол одоо хэвлэгдэж гарснаас хойш 30 жил болчлоо, дахиж хэвлэгдсэнгүй. За миний өвөөгийн хувьд бол бичсэн юмнууд энэ байгаа. Ер нь бол өвөөгийн тухай бол хүмүүсийн бичсэн, ялангуяа одоо манай төрийн шагналт манай нийт орчуулагч Монголын утга зохиолын том төлөөлөгчийн нэг Чойдын Чимэд Угаа анх манай өвөөгийн тухай 1960 оны үед утга зохиол урлаг сонинд өндөр гонгрын тоолдсонсэн мэн гэж ийм цоврал юмнууд утга зохиол сонинд гарснаас хойш бол өвөөгийн тухай бол орчин үеийн залуучууд бол нэгэн тийм өргөн мэддэг болсон. Монгол улсын төрийн шагналт нэрт яруу найрагч, зохиолч, орчуулагч Чойжлийн Чимэд өндөр гонгрын тухай олж сонссон мэн цоврал дурсамж өгүүлгийг бичиж утга зохиолын түүхэнд үлдээсэн гавьяад хүн Мөнөөсөө Мөнбилээ. Их зохиолч дурсамж өгүүлэлдээ манай нэрт зохиолч Сономын Удуулбай нэг удаа надад өндөр гонгрын зургийг үзүүлээд хачин өндөр хүн байсан юм байхаа. Энэ зургийг хардаа хажуу дах морин даах шиг байгаа биз? Бас гайлд ажиллаж байхдаа аянчин, жинчин, жуулчин ирэхээр үздэг шалгадаг улсын хашаан дээгүүр дууддаг байсан гинлээ. Их холоос дууш ууч сүртэл ирвэсэн байхаа. Зан сайтай их номоо зөөлөнхөн байсан юм гэж тэмдэглэн үлдээчээ. Өндөр өвөөгийн өсөж төрсөн нутаг Хувсгал аймгийн Жаргаланд суман аймгийнхаа нутгийн хамгийн өмнө цэгт баруун талаараа Завхан аймгийн их уул өмнө хэсгээрээ Арханга аймгийн Тариад хойд билээрээ өөрийн аймгийн Шин Идэр Галтсумын нутагтай хиллэж 264.6 мянган гайгалыг эзлэн орчиж сумын бүх нутгийн 40% ой эзлэх бөгөөд өндөр уулын бүсэнд багтжээ. Хамгийн өндөр нь далайн түвшнөөс дээш 2877 метр өндөр хутаг уул юм. Нутгийн дундуур Идрийн гол 60 км урт замыг туулан хойд зүгийг чиглэн 4 настай халиун шиг л дөрөөжийн гэр бүлээ. Өндөр өвөөгийн ач зээ 30 жич нарын тоо 60-аас хол давж бэргэн хүргэн нийлээд 100 гарчээ. Одоо өвөөгийн нэг ач данигийн 40-гийн бид ирээд байна. Үр хүүхдээр баян үйл заяа гар дэлгэр нэгэн бүлийн амьдрал ах уу эндээс харагданаа. Бид нарт бол ер нь хүүхд байх үеэс минь эхлээд бол өвөөгийн талаар бол их сонин сонин түүхийг бол ярьдаг байсан. За 1916 онд бол миний өвөө аав бол за тэр үеийн одоо анхны ерөнхий Монгол улсын ерөнхий сайд сайн ноёхан намын сүрэмтэй бол Петербургт бол явж исэн. За энэ жишээлхэд бол тэр үед бол явж ах үеийн одоо сайн ноёхан намын сүрэмгийн одоо ач хүү бол миний дүү ингээд тултаа бол бас одоо гэрүүл болсон. Одоо бас энэ төгт бас их сонин үйл явдал байгаа. Энэ бол одоо сайн ноёхан намын сүрэмгийн ач хүү баяраа бол энэ сууж байна. Энд миний дүү ингээд тултаа өндөр өвөө гэрт ороод босоо зогсоход толгойн тоонуурын цохиж байдаг байлаа. Ач нарынхаа дунд өндөр өвөө, ард түмнийхээ гүнд өндөр гонгор, дэлхийн дивжинд халахын өндөр өвөгтэй, дэрэгд ханьдаа бол хамгийн өндөр, буурал авийнхаа тухай нэгэн ач нь энэ киноны тайлбарыг бичиж танд толилуулж байна. Очирваны шүтэн отхом тэнгэр хайхнаас их авсан эдрийн голын сагзраар дүүрэн амьдрал үеийн үед хальган салгиж өндөр өвөөгийн нутаг усныхан өнмөнхөд жаргах болдог байна.